Сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Намааг Ука Төмөр гэдэг. Өнөөдөр би та бүхэнтэйгээ ярилцах сэдвээсээ өмнө амжилтын тайван ном зарагдаж буй дэлгүүрүүдийн мэдээллийг өгөх хүсэлтэй байна. Тэгэхээр амжилтын тайван ном 1-р интер номын дэлгүүрийн төв салбар дээр мөн Grand Plaza 3 бэлэг их дэлгүүр, Усын их дэлгүүрийн зүүн талын Гандрис төвдөр байдаг салбарууд дээр байгаа. Мөн Мэр номын төв дэлгүүрийн төв салбар, мөн Ачлал их дэлгүүр, Sky дэлгүүр, Улаанбаатар их дэлгүүр, Max Mall-ийн 5 давхарт, мөн Grand Plaza-гийн 5 давхарт байрладаг салбарууд дээр бас байгаа. Мөн Hi-Fi Mega Store дээр тус тавигдсан байгаа. Хэрвээ та бөөнөр эсвэл байгууллага хамт олон хэсэг бүлгээр 20 буюу түүнээс дээш хуваар худалдаж авах хүсэлтэй бол хямдрал үзүүлнэ. Энэ тохиолдолд sales@amjiltintairn.com руу бичиж түүнээс мэдээлэл авах боломжтой. Харин Америк болон гадаадд буй уншигчдаа яаж хүргэх вэ гэвэл би гар дээрээ их хэмжээний хангалттай ном хүлээж авах аргыг хайж байгаа. Хэрвээ та тийм арга мэддэг бол надад бас хэлээрэй. Тэгээд гар дээрээ хангалттай ном хүлэн авсан үеэс эхлээд amjiltintairn.com-оор дамжуулж эндээсээ явуулах боломжтой болно. Хэрвээ орон нутгаас захиалга өгөх хүсэлтэй байгаа бол мөн ялгаагүй sales@amjiltintairn.com-д захиалга өгөөд хаана хүргэх вэ, утасны дугаар гэх зэрэг мэдээлэл өгөөд би түгээр дамжуулаад төв шуудангаар хүргэх боломжтой гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхээр номны эхний бүлэг болох амжилтын тарин гэдэг бүлэг байгаа. Тиймээс би өнөөдөр энэ бүлэг дээр нэмж ярих зүйл байгаа. Түүнийгээ та бүхэнтэйгээ уулзах хүсэлтэй байна. Амжилтын тарин яагаад чухал вэ гэвэл амжилтын тариныг хэрэгжүүлж эхэлснээр оюун ухаанаа дасгалжуулж эхэлдэг. Бидний тарихны доод хэсэгт reticular activating system гэж нэрлэгдэх хэсэг байдаг. Тэгэхээр энэ хэсэг нь сонсох, харах, мэдрэх зэрэг мэдрэмжүүдээр дамжиж орж ирсэн мэдээллүүдийг шүүдэг. Бид өдөрт 40 тэрбум мэдээллүүдийг мэдрэх хэрэгтнүүдээрээ мэдэрч байдаг. Хэрвээ энэ бүгдийг хүлээж аваад байх юм бол хачин юм болно, тийм ээ. Тиймээс энэ бүх мэдээлэл нервийн системээр дамжиж орж ирэх үед тэр reticular activating system бүгдийг шүүж 99.9% мэдээллийг орхиж зөвхөн бидний итгэлдээр тулгуурласан анхаарлаа төвлөрүүлсэн зүйлүүдтэй холбогдлолтой мэдээллийг шүүж хүлээж авдаг. Жишээлх юм бол яг одоо таны хөлний дор юу мэдрэгдэж байгааг та мэдээгүй байсан ч гэсэн би танд хэлэнгүүт та мэдэж байх шигтэй, тийм ээ. Яг одоо ширээн дээр байгаа улаан өнгөтэй зүйлүүд дээр анхаарлаа төвлөрүүл гэд би танд хэлэнгүүт та улаан өнгөн дээр анхаарлаа төвлөрүүлж байгаа биз. Заримдаа бид хайгаад олоогүй зүйлээ олж харчихад хүүе энэ хаанаас гараад ирвэ гэх үед наадах чинь наан ч л угаасаа байж л ирсэн шттэ гэдэг хариултыг авдаг. Заримдаа намайг жоохон байхад манай ээж гартаа руу очиод би хайчаа орхичих, гартаа руу очиод хайч аваад ир гэж хэлдэг. Тэгээд би нөгөө гүйж очиод хайч нь хайгаад өрөөсөө олдгүй. Яана нөгөө хайч нь хаана байна гэсэн чи өрөөсөө байдгүй. Тэгээд сүултээ бүр ээж хурдлаач гээд бүр хайгаад олохгүй болохоор өөрөө босч ирээд хурч ирээд яг миний өмнөөс нөгөө хайчаа аваад явдаг. Тэгээд би ямар хайч юм бэ? Яг миний нүдэн дээр байсаар хахад чи яагаад би энэ хайчийг олж харсангүй вэ гэж боддог байсан л да. Тэгэхээр энэ сэтгэл судлаачид үүнийг бас blind spot гэж бас нэрлэдэг. Тиймээс яг үүний адил боломжууд, бидний хүсэж байгаа зүйлүүд бидний дэргэд байж л байдаг. Харин бид түүнийг харсан мөртлөө харж чаддгүй. Харин амжилтын тарныг хэрэглэснээр оюун ухаанаа дасгалжуулж, хажууд байгаа тэр боломжуудыг харах боломжтой болдог. Жишээ нь би үргэлж зорилготойгоо холбоотой хүн нөхцөл байдлыг өөртөө татдаг гэдэг амжилтын тарныг урьж, түүнийгээ давтан хилээд байвал бидний тархины reticular activating system зөвхөн энэ бодлын дагуу мэдээллийг шүүж хүлээж авч эхэлнэ гэсэн. Жишээлхэн бол би амжилтанд хүрч чадна гэдэг амжилтын тарныг үрлээ гэж бодъё. Үүнийгээ дахин давтан хилээд байх юм бол бидний тэр reticular activating system зөвхөн энэ бодлын дагуу тэр мэдрэгдэж байгаа мэдрэмжүүдийг хүлээж авдаг. Тиймээс би яг энэ бодлын дагуу зүйлийг олж харна, сонсно, мэдрэн гэсэн. Тиймээс амжилтын тарин биднийг зөвхөн амжилт руу чиглүүлнэ. Амжилтын тарины тухай дэлгэрэнгүй мэдээллийг амжилтын тарин номоос унших боломжтой. Хэрвээ та амжилтын тарин номны тухай дэлгэрэнгүй мэдээллийг олж авах хүсэлтэй байгаа бол amjiltintairn.com руу орж мэдэх боломжтой. Хэрвээ танд энэхүү бичлэг таалагдсан бол цааш нь найз нөхөдтэй түгээгээрэй. Мөн миний захин мэдээлэлд бүртгүүлж болно. Ягагт гоовл би зарим нэг нууц яриаг зөвхөн
бүртгүүлсэн уншигчдаагаа хуваалцдаг. Хэрвээ энэ яриаг сонсох хүсэлтэй байгаа бол цахим мэдээлэл бүртгүүлээрэй. Хүс хи хүр зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ. Ока төмөр лас анжилаа.